За, би асуулт асуухгүй. Нэг үгэлчээ. Эцэг сайдад нэр төвч орж иж байгаа 3 нэр төвшгчдийн анкет материалтай танилцсан дэмжиж байна. Ялангуяа сэргэлэнг эцэг сайдаар бас орж иж байгаад бас баярлж байна. Амжилт хүсье. Бас Монголынхаа ахуй амьдралыг нөхцөл байдлыг маш сайн одоо мэддэг. Бас төрийн сайдаар одоо ажиллаж байгаа хүн эцэг сайдаар томлогдохоор орж иж байгаад дэмжиж байна. Тухайн оронд элчин сайдаар очиж байгаа орнууд чинь өөрөөрийн одоо гэсэн манатай харьцдаг онцлогуудтай элчин сайд нэр төвшөгч нараа. Тэр онцлогуудыг маш сайн одоо мэдж ажиллаарай гэж бас хэлмээр байна. Юуны өмнө сэргэлтэнд нэг зүйлийг анхааруулж хэлмээр байгаа юм. Кувейт улстай манай дипломат харилцаа тогтоогод бас олон жил болж байгаа юм лээ. 40 гаруй жил болж байгаа юм лээ. 75 он дипломат харилцаа тогтоосон гэсэн байхаа. Энэ хооронд яг манайтай Кувейтийн сангаар дамжаад тусламж өгүүлдэг за бас станц, тайшрын цахилгаан станц, Эрдэнтийн зам, Булганы зам өдрийгэд зээл одоо бас олгож байгаа юм харилцаанууд эдийн засгийн харилцаа болоо байгаад байна. Хоёрын бол маш их одоо дутагдталтай юм байна лээ сэргэлээ. Гадаад худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа бол үндсэндээ их бага. Экспорт импортын асуудал бол үндсэндээ баал байхгүй. За Кувейтээс бид гадаадын хөрөнгө оруулалт татах чиглэлээр хэрвээ элчин сайдаар томлогдох бах томлогдсоныхаа дараа нь Кувейтээс гадаадын хөрөнгө оруулалт татах талаар нэлээд сайн бас анхаач ажиллаач. Энэ очиж байгаа орчин чинь санхүү эдийн засгийн нэлээд өндөр одоо чадвартай юм орно шүү дээ. Би зориуд статистикийн бүртгэл авч үзсэн. Кувейтээс манад одоо бүртгэлтэй байгаа гадаадын хөрөнгө оруулалттай компани гэдэг 4 компани байдгаа гэсэн бүртгэл байгаа юм байна лээ. Гадаадын хөрөнгө оруулалтын хэмжээг нь хараад үзэхлээр 1 сая долларын л хөрөнгө оруулалт Кувейтээс орж ирсэн манад гэсэн ийм л бүртгэл юм ба 1 сая долларын. Цаашдаа одоо энэ гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх одоо чиглэлээр бас одоо энэ очиж байгаа орнтойгоо холбогдож нэлээд сайн одоо хамтарч одоо ажиллах чиглэлээр анхаарах чий гэж. Швейцарт нэг элчин сайдын нэр төвшөгчөө Герлманд нэг зүйлийг хэлмээр байна. Швейцарын улстай хамтын ажиллагаа хөгжүүлэхээс гадна онцлог олон улсын байгууллагууд төвлөрсөн Женевт нэгдсэн үндэстний байгууллагуудын төрөлцсөн байгууллагууд бүгд одоо Женевт үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр Швейцарын холбооны улстай эдийн засгийн харилцаа хамтын ажиллагаа хөгжүүлэхээс гадна энэ Женев хотод байрладаг олон улсын байгууллагууд тэрэн дотроо нэгдсэн үндэстний байгууллагын төрөлцсөн байгууллагуудтай Монгол улсын хамтын ажиллагааг одоо өргөжүүлэх талаар нэлээд сайн бас идэвхтэй ажиллах цааш шаардлага бол байгаа. Ийм нэг онцлог бол байна Швейцар улсад. Солонгос улсад бол 2 онцлог бол байна. Монголчууд хамгийн одоо олноор одоо ажиллаж амьдарч байгаа. За хөдөлмөрийн гэрээгээр одоо ажиллаж байгаа нэг хэсэг бол байна. За манайхны ярьдгаар нэг хууль бусаар одоо ажиллаж амьдарч байгаа монголчууд бол олон байна. Тэгэхээр энэ монголчуудынхаа эрх ашигыг хамгаалах талаар манай элчин сайд шинээр одоо томлогдвол нэлээд сайн бас анхаарч ажиллах байхаа гэж. Хоёр дахь асуудал нь өмнө нь Солонгос улсын засгийн газартай байгуулсан төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжилтийг явцыг нь одоо төрөгдөх талаар нэлээд анхаарч ажиллаарай. Ялангуяа одоо олон жил яригдсан энэ Эксим банкны санх хөнгөлтөө зээлэр хэрэгжих гэж 10 аймгийн дулааны станц барих асуудал дээр маш сайн одоо итгэв санаачлал ажиллаарай гэсэн ийм зүйлүүдийг бас хэлье гэж бодсон. Ажан зэрэг шүүхэл одоо шинэ мандиач яг шүү.